Hey yo, you it's an guys DJ Ben. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хөтөлөгийн маш их чимтэй явж байгаа цуурл болох House Flipper-ийн дараагийн эпизод бичлэгийг оруулах гэж байна. За тэгээд надаас бас маш их хүмүүс энэ цуурлыг асууж байгаа. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн хөтөлөө дараагийн цуурлыг оруулах гэж байна. За тэгээд өмнөх бичлэгээр хөтөлөө шинэ House-тай болох гэж чадаагүй маш их ажил хийсэн, маш их ажлын ард гарсан ч гэсэн бидний дансан дах мөнгө бол хараахан хүрээгүй. За тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бичлэг сонирхолтой байна гэж найдаж байна. Өдрийнхөө House Flipper имчлэргээ орцгоё. Зэг тэгэхээр энд манай хаос мань харагдаж байна. За тэгээд энэ хаосыг бол баг сүүлийн удаа харж байгаа гэж шилж болно. Учир нь би өнөөдөр шинэ хаос авна гэж бүр шийдсэн. Тийм болохоор энэ хаосыг харамсалтай байна. Хаосаа би ч юм өнөөдөр сүүлийн удаа харж байна. За манай хаос бол гэхдээ ер нь хүнд зархад бол тий авсан хүн бол нэг тийм харамсаад байхгүй их жижиг амьд орсоо за жижигэн хаос байгаа. Тэгээд ямар ч нэг хүн амьдрахад бол зүгээр галтайгаа байхгүй. Тэ зүгээр дээ амьдэрч олно. За тэгээд би бас тий бичлэг хийгээгүй бас нэг ганц хоёр ажил хийгээд мөнгөө юу нь олсон гэдэг стил надад мөнгө дутуу байгаа. Та бүхэн одоо яг миний даасан дах үлдэгдлийг харж байна. 162 мянган доллар. За бидтрийн өнөөдөр авах гэж байшин болохоор за ер нь олон комментийн дунджаас авч үзэхэд би 185 мянган энэ хавасыг авахар бол зорьсон байгаа. Энэ хавасыг авахд бол надад бол 185 мянган доллар хэрэгтэй. Надад яг одоо юм байна лэр 162 гэлэр чи надад нэг 30 мянган доллар хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр ажилд орцгоё. За надад бол ийм дөрвөн ажил байна. За саун гэв нөө саун гэдэл ерөөсөө өмнө хийж үзээгөө сауны ажил нь хийчих. Тэгээ өнөөдөр ер нь бол тэгэл өмнөх эпизодууд чигээ ер нь бол гялзал малзал явчихна. За оо бас их тэжгүү хаос байна. За орё. Хэр зэрэг юм те. Оо энэ чи ерөөсөө дүнгэж баригцаа би сайн нэг хаосныхаа юудад танилцсан мартцсан юм шүү дээ. А нөө нэг юу дадар хийлгмээр байгаа танилцсан мартчих. Тэгэд энэ бол шошин хаос байна. Шошин хаосыг би өнөөдөр янзлах юм байна л да. Тэгэхээр надад бол хийх ажил маш их байгаа гэсэн үг. За аль өрөөнөөс эхэлх юм бэлээ дээ. За эхлээд шууд кордороос эхэлчих үү. За хамгийн эхлээд ханыг бол цагаанаар шалыг бол флор пано пайн гэдэг югаар бол бүргийн байна. За за ийм юмар бол шалыг бол бүрнэ гинэ. Ой бич үү. Би энэ өрөөнийхөө бүрхгүй шөө. Ингээд энэ үртэл. Окей. За шал бол болсон. Одоо ханыг бол зэрч ихтэн цагаанаар будна гэж чинь. За цагаан white wall. За энд бол надад бол нэлээ хэрэг болгох гэсэн чи ганц нэг хэрэгтэй. За малзлаад өгөл дөө. A few moments later. За ер нь бол том биш яг энэ үүдний болон дотоод өрөөний дотоод бодол болон шалны ажил бол ерөнхийдөө дууслаа. За яг энэ коридорт болохоор lamp cube гинөө. За тэгвэл lamp cube. За ийм юм бол авч хийх хэрэгтэй гэсэн байна. А окей. Хаан тав юм даа. Окей. За дараа нь lore metal brush bin. За хогийн сав бах шиг байна. За энд байна. Баяна. А ке за энд нь л ингэ тавьчих юм да. За тэгээ shoe cabinet за гутлын. Гутлын тавиур байна. Модны юутай ч гинв үтэй. За коридор бол ингэ болж байгаа юм байна. За энэ өрөө жижиг өрөө. Шүтээ за энэ жижиг өрөөч баг юу юм байл та 0 юм байна жижиг 0 юм байна. За шалны бэл та болсон. За ханыг болохоор white rectangles болон тийм хоёрыг хольж ийн гэнэ. Тэгэхээр энэ хоёрыг аль нэг нь хийцэл бол тийм байлээ. Тэгэхээр white rectangles by мен за зинч баг болон төв. Би бол ханыг бол галзуулдаг болсон.
A few moments later. Цаг тэгэхээр хэдүүлээ хана бэлтаатад бол дуусчлаа. Одоо харин бид нарт бол хоёр зүйл энэ төсөөлөх хэрэгтэй гэж ямар ч эхлээд энэ эдрийг авчи анх бас туршлахгүй одоо болоос те олон юу суралц нийцэл бол туршсан бас эдрийг амын авчи за одоо ингэ toilet төсөөлөх хэрэгтэй toilet. За ер нь бол хамгийн хямдхан бөгөөд хамгийн simple үдин төсөөлөх юм. Одоо угсрах мөхсөг гэдэг нь За болсон. Одоо sink. Энд бол юу байхгүй байна. Аа, shower байхгүй байна. Sink биш ээ, sink. Воо, одоо л гялцаж байгаа сте. Easy. За, toilet болсон. За, одоо corridor болсон. За, энэ чинь сүрд ийшээ ороод явчих. За, энд бол ерөөсөө хааны white болон grey бодод болоо юм байна. За, тийш надад би хоёр өнгөр будах мудах тийм зав зав байхгүй бол хурдан шалгангаа ажиллаад явчихна. Тийм учраас би хааны ганцхан цагаанаар будаал болоо. За, эхлье. За, шинэ skill point гарч ирсэн. За, 4 болоо 20 энийг одоо ячи. 20 Ой энэ дөр шинэ юу гараад ирсэн юм байна ч. А increased chance of saxophone notation by far. That's quick job. Аль нэр юм бол за энийг л явчих та. За одоо бол арай хурдан. Биш арай баг бодох зарцуулна. За гараж бол ингэ болчих. Ямар их бодох шалт юм явчих. За гараж бол ингэ болж байгаа юм би энэ онгоц үзүүлэх үү. Манай авах чага хаваасаас юм лалхтай. Гэтэ одоо машин байхгүй л те. Одоо яах вэ? Агаар салхи орох гэдэг энэ нэг онгоцор гэж. За, коридор бол болцсон тийм ээ. За, айшин дараач өрөө. За. Хүүх энд ч бас одоо юмнуудыг цөөрлөж гүйдэ. За, хамгийн эхлээд За, гэдэг чийдэн. Сүмэн лэмп чибол. За, хамаа зэрэг тагаан чинь нэг юм хөө. Бастай бас нэг хөрхий юу. Хөрхий юм авчих яа. Яа, энэс хоёрыг авчих юм байна. Миний бодлоос энд нэг энд байх маш өрөөг байж гэж байна. Сафа эли. Сафа эли. За, тэр байх маш хантаа бас. За, цаа байжгүй. Энд тав. Гүр цаан юм тест. Ингиш тах. Зөвхөн ингэж хэлсэн юм уу? За, тэнх хийдэг. Гэтэж. За, armchair. Armchair. Эли. Окей, за энэ спот бол хоёрыг авах хэрэгтэй ганцхан байна. За, тэнийн машиний энд гэж. За, TV stand. А, найнэ. TV. Яг хүний стейт юм бол. А, найнэ. Энэ бол тайр байж байна. За. Аа, тэр чинь тэнх хийдэг гэсэн үг юм шиг. Би чинь дотор тавтай биш. Энэ дотор тавтай биш. Би чи бодё. А, ийшээ суугаад энд суугаад ийшээ чирийн энэ чинь юу юм бэ? Амин чи бүхэн манараа хайж байгаа юм шиг тань. Тэр ингэж тавьчих гэдэг нь өөртөө очих юм шиг. Юм уу салах гэж байна. Ямар телевиз бэ? А, дөрөнгө телевиз мэтэр. Давай. ТВ. За, энэ ТВ бас бас хэрэг байна. Юу ши, юм үтэй юм аа. Амьдрал бас тасан зурч юм шиг юм байна. За. О. А, чи мэдэх. За, wardrobe. Wardrobe. Ба ямар нэг юм байна. Оцни юу бэ? Энэ юм уу? А, мэн. За, оцни юу гэнэ? Оцни юу юм уу? А, тийм яа. Kitchen sink. Kitchen sink. Энэ юм. Йоо, what the fuck? Энэ чинь уртаж байгаа тахаа. Йооч. Ийш хийх гэж байна л та. Окей, за хөшчүүлэг ийш танаа. Усаби юм байна уу? Усаби юм байна уу? Sorry. Өөр юм байна чи. Тэний пиас хат ингэж үтсэн байна та. Тэний пиин яг тэр хэрэг байдаг бодсон юм уу? Чахаш. Ва, мэдээд байна. За тэгвэл ингэ. Энийг ингэ хийвэл. Энийг Энийг хийвэл. Энийг хийвэл. Энийг. Зөвхөн хаан дээр галх өөрөд ингэж хааж байгаа юм байна. Шинэ гин галт гэж ачаалсан юм. Ингээд ваа ингэж амар гоц гоц. За, round table гота. Тиндэ би галт бичсэн. Нэг юм. Оо, ямар юм бэ? Round table. Тайна. Тайна гэдэг нь галт гэж байна. Double door. За, хоёр хаалт дээр хөрвөч. Double door. Оо, энэ яг баян гэдэг хаалт гэж байна. За, галт гэж энэ ч их байсан дээр хэрэгтэй. Энэ бол энэ бол хэлж байна. За, gas plate. Gas plate. Хасын чиндэг. За, still cooker hood. Тийм. Still cooker. Хэч зөвч. Тоги баг нэр өстөх. Гэт. Эсвэл сарын. За, chain golf. Үнэн мэддик хандчихсан. Chain golf.
Аа, миний систем дүрм шиг. Яа гэж санаасан. Тэнгүүтэ. Баг ингэж ингэж хараад байгаа. Энд ч нэг хаалт байна. Энд ч нэг саа томрын. Энд нэг жоохон ингэж. За, тэнгүүтэ панчо метал трэш бин. Трэш бин. Аа, саа ингэж хэлэх хэрэгтэй. Рак яло. Систем их пистоо рак гэж байна. Аа, хийс мэдэх. Тата, энэ ч юм биш. За, болсон. Энэ үр бол болсон шүү. За, ийш оръё. За, destroy walls гэнэ. За, окей, энэ бас хийх юм байна, нэлээм байна. Энэ хаалник тэр чигт нь байна. За, би тэгэхээр энэ хаалга яах юм? Зарчгүй. Воо, nice. За, энэ хоёр өрөөг л нэгтгэж байгаа юм байна. За, эхлээд бол шалын нь албар яач вэ? Аа, цагаан юу надад энд байх хэрэгтэй байхгүй байна. За, хий. Гаваад. За, ингээд ханы нь болохоор two shades гэдгээр л тийчтэн л two shades гэдгээр явж шээ. Shades in by many. За, энэгээр гэлцэлнэ. Оо, шин skill point. Би тайллык бол бүгдийн хэсэгцэн. За, энэ plaster unique хэсэгч. За. 6 and a half hours later. Аа, чаа дутчих юм даа. Гэлцүүлэх гэж чинь жоо дутчлаа. Окей, за, ингээд ерөнхийдөө хана маань бол тэр чигтэй. Га бид нар бол өглөө ирсэн. Тэгээ одоо гадаа бол орой болж байна. Би бол баг нэг өдөр шахуу ажил хийжлээ. Одоо юм байна. Миний дансанд 11 сая доллар орох билэн болсон байна. За, өргөжлүүлээд хийнэ. За, одоо ерөнхийдөө бол энэ өрөөнд бол авч явах авч хийх юмнууд бол дутцсан байна. За, washer. Washer тавхаас өмнө би энэ юмнуудыг эхлээд unscrew хий. Тата магадгүй марцсан ч гэж болно л доо. За. Washer. Washer хаан ордгий. Washer. А тийм дорд юм байна. Окей. За, ямар сугаал юм шахах юм бол артлын ингэж авч ийм нэг юуг нь бол салгадаг гэдгийг бол бид бүхэн ойлголоо. Ийшээ биний мэдгүй юм залгадаг гэсэн чинь энэ угаал юм шиг залгадаг гэсэн юм байна. Хоп. За, бат тап юу? Аа. Оо. За, энэ одоо энэ талаар дим байлаа. За, энэ нэг одоо яаж өгсөрт яг би хэлсэн биз миний мэдгүй юм өгсөрдөх гаднаа гэж. За. За. Оо за. Оо за за хитрхэт. Оо. Тэндэрт гэдэг нэг зайн. Туалетыг. Туалетыг хаана босруулах юм бол? Аа. Туалет өгсрүүлээ юм аах юм. Гэлчтэй. Shower. За, а sink. Sink тэнд хоёр орох гэдэг юм биш mountable sink. Ашгүй болж байна. Ашгүй. Йоо, энийг авах юм бол үгүй л шүү дээ. Сайн.
хүн байгаа гэдэг. Бала. За шовер. Шовер. Энэ нэрэ дизайн юм уу? За шоверик энд энд. Ат бас өгсөн л өстэй. Тэр хамгийн ихнийхэн шовер амар ядаргат өгсрэхт юм а. Энэ бол амар амар өгсрэхт юм байна. За tower rotator гэдэг энэ чинь энэ хавтал өгсрэхт гац те. Мичаа цаача. За бас бас цаач бас олон тхэн хийгээд ирэхээрээс. За болсон. За одоо энэ өрөөнд halogen lamp. Halogen. Бая. Болсон. Оо дөрүн шиг юм уу? Биш энэ юу юм бол? Оо би яаж чад. Боруулчихдаг. За. Мирр хоёр шиг тол. Mirror by many. Акти стил хар юм байна. Стил хар. Угаасаа л энэ тоглоомын тойл нь хар юм байна. Chest of drawers. Chest of drawers. Аа, энэ ч хариу явах хэрэгтэй юм шүү дээ. За энд нёгийг тавьчих. За нөгөө нэг нь болохоор энд тавьчих. За hanging shelf up. А энэсээс хоёрыг авна. За, Lauren trash bin. Lauren metal trash bin. Итлэснэр л. За, 0 өрөөл болсон. Гадаг харах болсон болохоор амар хар болчлоо. А гэхдээ зүгээр байх. 6 and a half hours later. За, энэ өрөөл ингээ болчихоо юм байна. Хаас саунд гэсэн байхаа юм. А энэ саунд биш үү? А тийм байл. Ийм саунд гэж ямар байсан. А энэ саунд эс тоолох нь. За. Package of panels гэдэг нэг тийм байт юм. Би бол анх удаа өгсөх чинь ийм юмыг of of panels. А за ийм модон ийм юм шиг байна. За энийг одоо юу яаж болох вэ? Бодвол энийг л өгсөх та. Оо. Үйтий. Floor panel dark. Floor panel dark. What? За sphere sound heater гинэ. За. Аа. За sound-ы бол мэдээж нэг халаадаг гол юм байна. Энэ бол голтой ахах. Sound bench. Bench. Энэс 8 шиг хэрэгтэй нэ. 1 A few moments later. За ингэж л нэг багтаах юм да. За sound lamp хоёр шиг. Оо энэ бас энэ доороо тахигдд юм уу? Аа за тийм байл үү те. За sound head lift. Head. Хоёр шиг. За sound bucket with за тэр өөртөө уучлаарай хэлгүүтэй би бол л үнэхээр ойлгохгүй юм байна. Итэр багтахгүй байна. За. Ох, ганцхныг тавих хэрэгтэйсэн. Sand timer. Эсвэл цаг. За, rolly tower гэдэг. Rolly tower. Товол. Товола. За, саун бол болсон. За, миний хийсэн саун аа. Саун ерөнхийд бол болсон. Найс. За, одоо надад ерөөсө 2 л өрөөд дутуу байгаа юм байна. Окей. За, энэ чинь эхлэе. За, эхлээд шал. За, silver glass ямар юм бэ юу? Just дахиад хэрэгтэй баг. Одоо биш нэг будаг баг ашиглаж тахилцсан шүү дээ.
За хана бодод бол дууссан байдаг юм. Байна. За дабл бед. Юу нэг тийм нэг саарлт өнгө тийм ч нэг ингээл байдсан гэж зүгэх дөө. Тэгээд унтах нь бол энэ болно да. Унтсан дээр бай. Орын янзлч. Тавэр байна. Нэг бол зурж интэнс тавьчээ. Аа, shit, би нэг интэ авах хэрэгтэй юм байна. За, classic chair. Байна. Stylish дүүг нөө. А хоёрыг авах хэрэгтэй юм шүү дээ. За, зэнийг одоо хаанад тавих юм? Brushy round trash bag. Brushy round trash bag. За, энэ рүү болсон байт юм. За, the last room. Үшбэ. Хан сүлүүр үүр цадчих. Яа, би шүнжэнгээ ажилтсан мэт цагнасаа. За. Шалын болохоор fitted carpet. За. Хани болохоор зүгээр л ингээд цагаан реднийх бол ер нь маш тийм юу юм байна. Simple айлаа. A few moments later. Зэ хани бол яг ганцхан боддог бол ийм их боддог болчихжээ. Гэтэл бол маш хэмнэлтэй болсон байна. Зэ одоо ламп хэрэгтэй. Шинэсэн. Single bed. Иймэрхүү гэсэн нэг иймэрхүү тийм ээ. Бас хит тотоод ийм яха. Ийм өрөөний ийм ч. Энтээс орж ирэн гэхээр эн чинь бол унтсан зүгээр. Four door. Standard desk. Desk. Chairs. Spring. Rush mesh trash bin. За, ажлууд юм хэд өдөр ч гэсэн боллоо. Би энэ ажлыг бараг 50 минут хийцэн байна. Гэтэ та нарт бол нэг аа, нэг 10 юм уу 20 минут болох байх. За, энэ хаус үед хэдүүлээ нэг геймерхүү болгосон бай. За. Юуг нь бол ингээд 0 нь бол гейм хүн. Одоо татвар таслахын хувьд бол нэг юм. Тэгээ ер нь бол өөрийнхөө хаустаас би дээрээс нь санаа аваал байл л да. Тэгээ ер нь бол тун дэжгүй болчих. Окей. За. Ажиллаа. Мөнгө авсан. За өнөөдрийн сүүлчийн ажил хийгээл хэдүүлээ өнөөдөр хаусныхаа мөнгөнд хүрчих байх. 173,000. За миний хаус чин 185,000 гэхэлэр а хэдүүлээд яг одоо юм байна. 12,000 доллар гэдэг юм байна. 12,000 долларын нэг ганцхан ажил хэрэгтэй. За. За зэтэр салим хий тэмлээ. Good morning. I brought to be cars in second bathroom is needed and I realized this after only a week I live here. За зэтэр ингэж юунд асуудал гарсан юм шиг байна. Bathroom-ийн асуудал гарсан юм шиг байна. За орно. За ер нь бол их цэвэрхэн. За хаа нэг нураа гэж шууд нураа. Нураач мураах юм байх. За энэ бол ингэж болчихж байгаа юм байна. Зя хан нурах бол ажил болсон байна. Энэ халыг хэрэг гэмчин зарчих тийм ээ. Энийг бас зарчих. Зя. Энэ өрөөнд бол нэг юм хөдөлгөөн ажил байна. Энэ өрөөнд ханын бод нэгж байна. Энэ өрөөнд дотор хийгээд авах юм байхгүй байна. Энд бас хийгээд авах юм байхгүй. Окей. Энэ өрөөнд л хийгээд авах байхгүй. Энэ өрөөнд ханын бод тийм. Хамгийн их ажилтай. Энд хийх юм байхгүй. Энд ханын бод. Энд хийх юм байхгүй.
таны бодон за. Окей, тэр хамгийн хийх ажил өөрөөс эхлэе. За. Энэ хоёрыг цааш нь харуулаад. За тэгвэл шалын нь болохоор крам task gray. Task gray. За тэгснэ. Ханы нь scrammy task gray гэдгээр бод яч дөө. My task энэ юм шиг байна. Оо. Энэ мөн үү? За мөн байна. За гэлээ. Дуслаад, the last one, дуса. За, энийг зарчээ. Окей, за дараа нь toilet. За, эхлээд эхлээд энэ юмнууд энэ hand script хийгээд бэлтчихнэ. Зяб сатаа на тол гэдэг юм байна. Never. За энэ өрөө болсон. За дараа ч өрөө. Хүшээ таллаас дээрээс нэг их тагт өрөө 5000 шин ихээр би нэмээд нэг жижиг ажил хийх хэрэгтэй юм шиг байна да. За энийг sky blue гэж бодно гинэ. Гэс бодооч. Зя хин өрөө болсон. Шалт нэг хоёр бодё. Зя энэ өрөө болсон. Энд хийх юм байхгүй. Опа, ботман бүр яг сайхан тарлаа. За, босоо. За, 8000 доллар цаан дэхлээ дахиад нэг 4000 доллар дууцлаа нөө. Тэгэхээр дахиад нэг жижигхэн, маш жижигхэн ажил хийх хэрэгтэй байна. За, энийг хийч та. За, орсоо. Надад юу хэлэх юм гэнэ? За, энийг цонхын цэвэрлэгэнд гялзуулнаа. Ямар их цагтай бай. Гэт нэг за маунт инт инт нэг юм зөвлөх гэт ам надаар чаас. Юу зөвлөх гэт ам те? Air conditioner гинэ. Conditioner. Тэнт нэг а зөвлөх юм байгаад байгаа юм байгаад байгаа юм. Air conditioner яаж зөвлөх вэ би мэднэ. Бала. За. Одоо энэ ханы нь болохоор како гэдэг юм гэнэ. Како. Дили. Зүгээр л како гэсэн мэт. Эсвэл sand island гинэ. Sand island. Энэ нэг арай л тутгах гэдэг яах вэ? A few moments later. Ся бодлоо. Тиймэрнийх болсон. Next. Тачура. Энэ бол цонхын цэвэрлэн гэж байна. Т
За юм суулгуулна гинэ. Air condition. Ну идэх ч одоо air condition асуудалтай байж. За энэ болсон. Өөр жижиг сэтгэл хийчих юм уу гэвэл цаах юм бол кицүүс чикэлс. Тахад яагаад ийм амар цаа амт. Бажатр. Алдрет тэр. Цонхот юм бэ. Чичгэн чичг ажлууд ингээл залцуулаад байж. За одоо юу надад ер нь 3 өрөөл үлдсэн. Тэгээ хааны л бодох тутам байна. За энэ хэсгийн Bright Peach. Peach. Гэлцэлээ. Зак тэгэхээр хэдүүлээ ажлуудаа бол дуусгачлаа тэгээд одоо та бүхэн миний даасан дах мөнгийг харж байгаа 188,288. За бидэрт $100,000 хэрэг хэрэгтэй байсан мэгээр 185,000. Тэгэхээр энэ бол хаваса авах цаг. Тэгэхээр let's go. Өнөөдөр гол зорилго бол хаваса хэдүүлээ хөдөлж авцгаа. За тэгэхээр өнөөдөр бидрийн хөдөлж авах хавас бол энд байна. 185,481,000 доллар 1 цент. Үнтэй. За тэгээд хаус нь болоор 221 метр квадрат. Тэгээд хаус personal areas 1167,160 метр квадрат. Тэгээд 2 давхар гэдэг ийм хаусыг хэдүүлээ өнөөдөр худалдаж авлаа. За, шинэ хаус худалдаалцсан. Зак хэдүүлээ шинэхэн авсан байшинтай хүрээд ирлээ. Гэтэ манай хаус маань ерөнхийдөө миний хууч хаус шиг маш заваан харагдаж байна. Та бүхэн сайн тогтоод аваарай. Хэдүүлээ энэ хаусыг маш гоё болно. Юу нэл маш заваан харагдаж байна. Гэтэ маш завааны хажууд маш том юм аа. Үнэхээр том байна. За тэгээ гадах талбай ч гэсэн ихэдээ дайжгүй том юм байна. За тэгээ тогшоо ор сонирхъя. Хоёр давхар маш олон өрөө. За энэ бол ерөнхийдөө бол юм хадгалт өрөө юм байна. Энэ нэг хүн унтлах өрөө юм байна. Энэ болохоор бас тийм хүүхд төр ёо энэ хан маань бас лидсэн байна уу. За энэ бол 0 харагдаж байна. Хэдүүлээ байшинг бас тэт аваад засаж сэлбээ буцаагаар зарж болох юм билээ. $185,000 хэдүүлээ авсан. Хэрвээ хэдүүлээ энийг зараад илүү их хэмжээний үнэд хүргэх юм бол тэ өшөө гой $200,000 хаваас авах бидэрт боломжтой. Окей, за тэгэхээр ерөнхийдөө ингээд энэ хүрээд өнөөдрийнхөө амжилтыг өндөрлөе гэж бодож байна. Ямар ч гэсэн хэдүүл $185,000 нөгөө нэг байшингаа ингээд худалдаад авчглаа. Харин одоо хэдүүл юу хийх вэ гэхээр энэ хаваасаа маш сайхан цэвэлж тогтжуулаад өөр юм болох уу, өрөөл юм болох уу гэдэг шийдэх болно. Ямар ч гэсэн дараагийн амжилт дээр би энэ хаваасыг бүрэн цэвэрлэх болно. Цаг тэгээд өнөөдрийн амжилтыг сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээд өнөөдрийн амжилттай хамт байсан итгэлгээ дуустал үзсэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээд хэрэв манай channel дөнгөж шинээр орж ирсэн бол яг одоо subscribe төвчийг дараад тэгээ хажуулаад хонхыг дараарай. Тэгээ хонхыг дарах юм бол миний дараа жишээ шинэ бичлэгүүд цаг алдалгүй notification хэлбэрээр хүрээд очих болшоо. Тийж байлаа. Peace out.